Танил хүн нэвтрүүлгийн шинэ дугаарыг бэлтгэн хүрэхэд бэлэн болсон байна. Бид энэ удаагийнхаа дугаарт санхүүгийн зохицуулах хорооны дарга С.Даваасүрэн урьж оролцуулахаар ажлынханд байран дээр ирсэн байна. За Танил хүн нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарт эмэгтэй даргаыг урьж оролцуулахаар энэхүү ажлынханд байран дээр ирсэн байгаа. Монгол төрийн босго бол их өндөр. Монгол төрийн гаргаж байгаа шийдвэр болгоно хамгийн зөв байгаасаа гэж хичээж ажиллаж байгаа. Үүнийхээ тулд өөрийнхөө сурсан, мэдсэн бас өөрийнхөө туршлагын үндсэн дээр хүчин чармаалтаараа өнөөдөр төрийн албаа хашиж хийж яваа. Сайн байна уу та? Сайн байна. Сайхан зүсэж байна уу? Танил хүн нэвтрүүлгээс ирж байна. Ийшээ суугач. За баярлалаа. Ер нь бол санхүү хөрөнгийн зах зээл харьцангуй хөдөлгөөнтэй байх шиг байна л да. Танах одоо сүүлийн үед гаргаж байгаа гол шийдвэрүүд юу байна вэ? Санхүүгийн зохицуулах хорооны даргын ажлыг аваад үндсэн 3 жилийн хугацаа болж байна. Тэгэхээр энэ хугацаанд санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол ер нь Монгол улсад багнаас санхүүгийн одоо зах зээлийг зохицуулж идэг нэлээд том төрийн институт байгаа. Тэгэд 2016 оны 3 дугаар улирлаас эхлээд санхүүгийн зах зээл дээр тийм суурь судалгаа, санхүүгийн зах зээл дээр байгаа салбаруудын судалгааг бол хийж үтсэн. Тэгэд эндээс нэг зүйл ажиглагдсан юм л да. Санхүүгийн зохицуулалт хорооны уламжлалт байдлаар одоо хийжсэн зохицуулалт бол нэлээд хууль эрх зүйн хүрээндээ нэлээд чамбай сайн байсан. Тэгээд сүүлийн 3 жил хэрэгжүүлж байгаа бодлогын үндсэн чиглэл маань бүхэлдээ эдийн засгийн хөшүүргээр энэ зах зээлийг хөгжүүлэх гэсэн. Тэгэхээр ингээд санхүүгийн зах зээл гэхээр нэг талаасаа зохицуулалт нь бол хууль эрх зүйн хүрээндээ чухал байна. А нөгөө талаар эдийн засгаараа энэ одоо бодлогоор дамжуулаад санхүүгийнхаа доктортой бодлогоор дамжуулаад энэ одоо зах зээл дээр хэрхэн яаж зэрэгэлтийг бий болох вэ? Тухайлх юм бол хөрөнгөний зах зээл. Хөрөнгөний зах зээлийн хувьд бол манайх уламжлалт хандлагаараа ерөнхийдөө одоо сүүлийн 20 гаруй жил явж ирсэн. Хөрөнгөний зах зээл дээр бүтээгдэхүүн, зардаг бүтээгдэхүүн байх ёстой. Бүтээгдэхүүнийхээ тоог олшруулъя. Хоёр дахь одоо гол шийдвэр бол хөрөнгөний зах зээл дээр шин соёлтой хязгаарлалт хариуцлагатай компаниудыг хөрөнгөний зах дээр бүртгэлтэй хувьцаат компани болгох. Энэ чиглэлийн үйл ажиллагааг ийм хоёр шугамаар одоо хөрөнгөний зах зээлд амруулах юм байна гэдэг үндсэндээ шийдвэрийг бол гаргаад нийтдээ 10 гаруй IPO хязгаарлалт хариуцлагатай компаниуд, хувьцаат компаниуд болсон компани гэсэн хөрөнгөний зах зээл дээр шинэ орж ирж байна. Тухайлх нь бол банк санхүүгийн байгууллагын одоо хоёрч компани хувьцаат компани болж олон нийтэд одоо хувьцаагаа санал болгож одоо бас эх 7 оноос 3 дахь нь бол бас гарч ирж байна. 2-7 хоногийн өмнө Монс бас одоо маш амжилттай IPO-ийн зах зээл дээр босолоо. Тэгэхээр энэ зах зээлийн одоо намайг ажил авах үед нийт зах зээлийн үнэлгээ гэдэг байдлаар хөрөнгөний зах зээлийг хэмждэг. Энэ үнэлгээ нь бол 1.80 гаруй байсан бол 2018 оны эсрэгэд 2.6 их 80-д өргөдөрсөн. Тэгэхээр энэ хэмжээгээрээ хөрөнгөний зах зээлийн одоо сүүлийн 27 жилийн түүхэнд байгааг өндөр өсөлт бол бий болсон. Тэгээд бидний бас нэг хариуцлагатай салбар бол банк санхүүгийн байгууллага. Ажлаа авсны дараахан 2 сарын дараа банк санхүүгийн байгууллагын дөрмийн санхүү шатны нэмэгдүүл шийдвэрийг гаргасан. За үүний шалтгаан юу гэхээр ер нь бол зах зээл дээр 500 гаруй банк санхүүгийн байгууллага бий болсон байсан. Гэхдээ нийт хөрөнгөний хэмжээ болохоор 600 тэрбум төгрөг. Тэгсэн мөртлөө нөө зээлийн эрэлт бол их өндөр байдаг, зээлийн нийлүүлэлт бага байдаг. Тухайн үедээ хүүгийн түвшин жинлэгдсэн дунд нь болохоор 4.2%. Дээрээс нь маш олон одоо банк санхүүгийн байгууллагууд байгуулах хүсэлтүүд санхүүгийн зохицуулалт хорон дээр ирсэн байсан. Санхүүгийн зохицуулалт хорон өмнө ч гэсэн 2 удаа тэрийг нь хугацааг ингээ хойшлуулад төр зогсоосон энэ төр арга хэмжээ авч ирсэн юм билээ. Одоо нөхцөл байдлыг ийм нөхцөл байдал ямар шийдвэр гаргах вэ гэхээр тэр үе шаттайгаар нэмэгдүүлэе гэдэг юм шийдвэрийг гаргаад шинээр банк санхүүгийн байгууллагууд бол 2.5 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй байгуулна. Одоо өмнө нь энэ зах зээл дээр ажиллаж байсан
банк санхүүгийн байгууллагын хувьд бол 4 жилийн хугацаанд дөрмийн сангаа үйлчлэлтэйгээр нэмэгдүүлэх хэрэгтэй мэй гэсэн шийдвэр гаргасан. Энэ шийдвэрийн үр дүнд өнөөдөр банк санхүүгийн байгууллагын тоо нэгдүгürt нэмэгдээд нөгөө 500 гарнаараа байгаа. Хоёрдугаарт нь зээлийн нийлүүлэлт бол эрс нэмэгдсэн. Зээлийн хүүгийн хэмжээ буурсан. Би түрүүн 4.2 гэж хэлжсэн бол 2018 оны эцэрэхэд 3.2 болоод даруй 1 пунктээр буурчихсан байгаа. Мөнгөө эргэлдүүлэх зарчмаар ч юм уу компаниудын хувьцаа худалдаж авч өсгөх илүү ашигтай юм уу? Яагаад асуугаад байна гэхээр бас энэ санхүүгийн зохицуулах хорооны бас нэг ажлын иргэдэд санхүүгийн боловсрол дээр туслах байх тийм үү? IPO-гийн хувьд бол тийм. Дэлхийн нийтийн хувьд ч гэсэн хязгаарлагдмал хариуцлага компаниасаа хувьцаат компани болж хувьцаагаа олон нийтэд санал болгоод энэ чиглэлээр компани засаглалын хувьд ч гэсэн бас их эерэг нөлөөтэй. Нөгөө талаар хувийн иргэдийн хувьд ч гэсэн компаниудын хувьцааг аваад хувьцааны ногдол ашиг хүртэх эсвэл хувьцааны одоо тодорхой хэмжээний үнийн өөрчлөлтөөс ханшийн зөрүүнээс өөртөө тэндээс одоо ашиг олох ийм боломжуудыг бол нэмэгдүүлж байгаа. Мэдээж хэрэг оролцогчдын санхүүгийн боловсрол бол энэ дээр маш чухал. Аль одоо компанид хувьцааг худалдаж авах уу? Эндээсээ хэдийн хэмжээний үр ашигтай байдал хүлээж байгаа юм. Хэдийд хувьцааныхаа арилжаанд оролцох юм. Гэх мэтлэнгээр их олон соёлд бол суралцах хэрэгтэй. Санхүүгийн зах зээл дээр 2017 оноос эхлээд засгийн газрын бондыг арилжаа болсон юм. Тэр нь 17 оноос эхлээд засгийн газар бонд арилжаа. Тэгэхээр энэ 2.6 их найт төгрөгийн зах зээлийн үнэлгээ гэдэг бол яг манай одоо иргэдийн өөрсдийн энэ зах зээл дээр оруулсан худалдаж авсан тэр хувьцааны арилжааны дүн. Тэгэхээр энэ хэмжээгээр одоо санхүүгийн зах зээлийг сонирхол санхүүгийн зах зээл ард иргэдийн аж ахуйн нэгжүүдийн одоо анхаарлын түвшинд очиж байна гэдэг бол энэ зах зээл дээр хамгийн одоо чухал мэдээлэл бидний хувьд бол. Учир нь юу гэхээр санхүүгийн зах зээлийн бодлого чиглэл гэдэг бол өөрөө ямар байдаг вэ гэхээр хүмүүсийн итгэл дээр хүмүүсийн тэр оролцоон дээр сэргдэг. Тэгэхээр итгэл яаж өөрчлөгдөж байна уу? Сонирхол яаж өөрчлөгдөж байна уу? Санхүүгийн зах зээлээ гэсэн сонирхол нэмэгдэж гэнэ үгүй юу гэдэг нь одоо бодлогынхаа үйл ажиллагааг явуулах хамгийн чухал. Та түрүүнд хэлсэн банк бус санхүүгийн байгууллагуудын хүү бол 1 пунктээр буурсан цаашдаа ер нь буурах боломж байх уу? Байгаа. Түүн дээр одоо ямар хөшөөрөг байх уу? Хүүгийн түвшин өндөр байгаа нь үйл ажиллагааны зардалтай холбоотой. Бас одоо санхүүгийн төрлийн бизнес эрхэлж байгаа тодорхой төрлийн эрсдэлтэй холбоотойгоор хүүгийн түвшин харьцангуй өндөр тогтож байгаа гэж бол харж байгаа. Тэр нөлөөлж байгаа хүчин зүйлсийн хувьд бол санхүүгийн зах зээл дээр тодорхой бус зүйл олон байхын хэрээр хүүгийн түвшин өндөр байна. Яг л эрсдлээс тэр санхүүгийн институтууд өөрсдөө хамгаалж байгаа бас нэг төрлийн. Тэгээд дээрэс нь тодорхой хэмжээний ашгаа өөрсдөө хэрэгжүүлэх гэдэг. Тэгэхээр өнөөдөр банк санхүүгийн байгууллагуудын хувьд тэр 2.5 тэрбумын дөрмийн санта болох шийдвэр гаргахдаа бид нэр судалгаа хийж үзсэн. Энэ судалгааны үр дүнгээр 2021 он гэхэд банк санхүүгийн байгууллага олгож байгаа зээлийн хэмжээ 2 одоо пунктэд хүрнэ гэсэн ийм үр дүн бол гарсан. Тэгэхээр бид нар 18 оны эцэхэд бол ер нь 3% хүрсэх юм байна гэсэн бидний одоо анхалж энэ шийдвэр гаргахдаа одоо тавьсан таамаглал маань илүү батлагдчихж байгаа. Тэгэхээр бид нар тийм одоо маш олон хүчин зүйлсүүдийг харьцуулж тэр шийдвэрийг бол гаргасан. Нийлүүлэлтийн хэмжээ нэмэгдэх ирээ янтаагүй зах зээл дээр бол өрсөлдөөн бий болж байгаа. Өрсөлдөөн бий болно гэдэг бол зээлийнхээ бууруулах. Дээр нь дэлхийн нийтээрээ ч гэсэн одоо энэ санхүүгийн систем дээр бий болж байгаа хамгийн чухал зүйл бол технологиор суурилсан бүтээгдэхүүн. Тэгэхээр манай банк санхүүгийн байгууллагуудын хувьд бол энэ технологиор суурилсан бүтээгдэхүүнийг маш эрчимтэй хэрэгжүүлж эхэлж байна. Нэвтрүүлж эхэлж байна. Магадгүй тэдний хувьд бол технологиор суурилсан бүтээгдэхүүн энэ зах зээл рүү гарах нь харьцангуй хялбар юу гэхээр бүтцийн үед тийм нүсэр биш. Арилжааны банкуудын хувьд бол их нүсэр бүтцтэй тийм ээ. Тэгэхэд банк санхүүгийн байгууллага энэ зах зээл дээр маневр хийх боломж нь бас их байна. Энэ хэмжээгээр энэний үр өгөөж нь хаана хүртэх вэ гэхээр хэрэглэгчэд хүртэнэ. Одоо гар утсаа ашиглаад зээл авдаг, зээл олгодог ийм банксууд хүртэл гараад ирлээ. Тэгэхээр зээлийн хүн дээр бол одоо цаашдаа ч гэсэн маш эрчимтэй тийм одоо өрсөлдөөн бол бий болох энэ боломж бол бий болж байгаа. Санхүүгийн зах зээл дээр шинэ тулгамц их олон асуудлууд байдаг юм аа. Тэгэхээр нөгөө хүн ингээд
дарга болчингоо ч юмыг мэддэг болчдөг биш. Хүн өөрөө заавчгүй тэрийг мэдэж судлах хэрэгтэй. Тэр бол үндсэн их зарчим гэж боддог. Өөрөө одоо хүүхэд байхасаа ч тэр ном уншиж тэндээсээ одоо ингээд юм учир зүг олгох энэ арга барил бол их тийм чухал гэж бодд юм аа. Тийм тэгээд ер нь бол их олон энэ бол тайвширна ном уншихаар дээрс нь хараа бүх юм ингээд зэрэг ингээд анхаарал төвлөрөөд байдаг учраас тэндээс бол нэлээ их юу авдаг штэ. Тархи их баясгадаг штэ. Нэг яг л гиз үлсгөөр хоол идэх ёстой гэдэгтэй адилхан тархи бол тэгж байнга шинийг эрлэхэж одоо цэнэглэх ёстой л гэж боддгийг. Тийм. Та одоо ер нь бол бас юм гадагшаага харилцаатай дарга юм байна гэж би тантай нөгөө нэвтрүүлэг хийхээр судалж байхдаа ярьжлаа л та олон улсын нэлийн тэм нэр хүндтэй санхүүгийн чиглэлээр бодлого боловсруулдаг одоо байгууллага юм уу те? Та тэр талаар нэг жоохон дэлгэрүүлээч тэгвэл түүний гишүүн нь Монголоос албан ёсны би удирдах зүйлийн гишүүн. За бүр удирдах төвшөнд ажилладаг юм байна те? Бол хорооны хувьд бол олон улсын одоо олон байгууллагуудын гишүүнээр ажилладаг байсан боловч тэр одоо байгууллагуудынхаа бодлогыг тодорхойлох тэр байгууллагуудаа удирдах зүйлд нь орох ийм байдал бол өнгөрсөн хугацаанд бол байгаагүй. Тэгэхээр энэ нь бол яаж нэг гэхээр нөгөө тухайн байгууллагын нэр хүндээсээ гадна бас хувь хүмүүсүүдийн нөгөө шийдвэр гаргаж байгаа хүмүүсүүд нэг тийм хоорондоо асуудлыг ярьдаг, шийддэг ийм байдалтай холбоотой байдаг юм болов уу гэж харж байгаа юм. Энэ санхүүгийн хүртээмжийн олон улсын байгууллага нь энэ дэлхийн 95 орны төв банк одоо санхүүгийн суулгахроо шиг ийм төв байгууллагуудыг нэгтгсэн 100 гаруй гишүүнсэлтэй ийм байгууллага. Тэгэхээр энэ байгууллагын удирд зүйл нь бол 9 хүний бүрэлдэхүүнтэй. Удирд зүйлийн одоо бүрэлдэхүүнд нь Бангладешийн төв банкны ерөнхийлөгч тэгээд Египтийн төв банкны ерөнхийлөгч, Оросын төв банкны ерөнхийлөгч, тэгээд миний би тэгээд энэ газруудын одоо төв банкны ерөнхийлөгчд багтдгийн 9 хүний бүрэлдэхүүнтэй. Тэгэд энэ удирд зүйлийн одоо бүрэлдэхүүнд 2017 оноос эхлэн сонгогдсон ажиллаж байна. Энэ сонгуульт ажил. Тэгээ сүүлийн 2 жилийн хугацаанд ажиллахад тухайн байгууллагууд маань жилд 2 удаа удирд зүйлийн гишүүд нь яг бичлэн уулзаж хурлаа хийдэг. Маш идэвхтэй манлайлсан байр суурьаас оролцоно гэдэг бол Монголын санхүүгийн секторыг дэлхийн нийтэд таниулах их чухал ач холбогдолтой юм. Тэгэд одоо зүгээр давхарцсан тоогоор авч үзэхэд сүүлийн үед одоо яригдж байгаа бас нэг асуудал болохоор гадаад томилтыг хийсэн байна гэдэг. Энэ бол яг хувь хүний одоо үр дүн. Би гадаад өнгөрсөн хугацаанд бас 10 гаруй удаа явсан байна. Энэний нэг удаагийнх нь болохоор төрийн айлчлалын хүрээнд Япон улсын санхүүгийн одоо агентлагта гэрээ байгуулах ажлын хүрээнд явсан байдаг. Бусд нь бүгд энэ байгууллагуудын өөрсдийнх нь 100% санхүүжилттэй тэр хуралд нь оролцоход тэр шийдвэр гарах үйл ажиллагаанд зайлшгүй өөрөө оролцох байдлаар явсан. Тэгэхээр энэ мэдээж их даалгавартай явдаг. Зүгээр ингээд хүмүүсүүдийн зардлын төлөөд энэ байгууллага гарахгүй. Тухайн одоо үйл ажиллагаа болгон дээр нь одоо илтгэл тавьж оролцох, аль эсвэл тодорхой нэг пеналыг нь удирдах гэж оролцох, хилцүүлгийг нь удирдах гэж оролцох гэдэг ингээд нэлээд тийм даалгавартай их тийм завгүй. Өөр сонголт ажил байгаа юу тэнд? Үүнээс гадна Азийн хүртээмжтэй санхүү даатгалын бас МИФИН гэдэг нэг байгууллага байгаа. Тэр нь Азийн орнуудаас одоо зүүн өмнөд Аз болон Төв Азийн улсуудыг нэгтгсэн ийм одоо МИФИН гэдэг байгууллага. Энэ байгууллагын би одоо тэр даргаар нь бас ажиллаж байгаа. 2018 оноос эхэлж ажиллаж байгаа. Энэ 19 он дахиад улиран сонгогдсон байлээ. Тэгэд энэ болохоор энэ бусад санхүүгийн бусад хэсгүүдээс илүүгээр зөвхөн хүртээмжтэй даатгалын чиглэлээр үйл ажиллагаагийн дангаараа ингэж зохицуулж байгаа. Тэгээ бас л одоо дарга байна гэдэг бол яг тэр хэмжээгээр ажил нь бол нэмэгдэж байгаа. За бодлогын хувьд бол ийм шийдвэр гаргаж байгаа. Жишээ нь Филиппин, Шри-Ланк хоёрт ийм одоо асуудлуудыг шийдмээр байна. Вьетнам, Пакистанд энэ асуудлууд бол тулгамдаад байна. Энэ аль нь дээр нь та саналаа өгөх вэ? Тэгвэл одоо энийг нь одоо бүгдээрээ нөө видео конференсээр ч гэсэн асуудлыг нь яриад. Зүгээр энэ байгууллагын сонгогдох хуралд нь би өөрөө очиж бас амжаагүй. Тэгээд ямар ч байсан Азийн хувьд хүртээмжтэй даатгалын маш том нэтворкийг бол бас удирдах байгаа. Яг энэ ч утгаараа энэ жилээс даатгалын салбар дээр нэлээд том гэрлэгээ гаргахаар
даатгалын одоо чиглэлийн бодлогуудаа бол бид нар санхүүгийн зохицуулахаараа хүчтэй боловсруулан ажиллаж байна. Өөрөөр жоохон харанхуй асуулт гэж магадгүй те. Энэ одоо олон санхүүгийн байгууллагуудад удирдах албан тушаал одоо гадна талдаа хашаад байна шүү дээ. Энэ нь одоо таны хийж байгаа ажилд ямар одоо нэмэртэй Монгол улсын эдийн засагт ямар одоо үр нөлөөтэй юм бэ? Тэгэхээр ер нь санхүүгийн зах зээл гэдэг энэ зах зээл маань өөрөө тийм хил хязгааргүй зах зээл. Санхүүгийн зах зээл дээрх болж байгаа энэ үйл явц процесс маань одоо зөвхөн Монгол улсын хувьд бол ингэж хэрэгждэг биш. Энэ нөгөө бодлого нь цаана гадна талдаа дэлхийн улс орнуудын одоо энэ би тоглоомын дүрм гэж хэлмээр. Тэгээ тоглоомын дүрм бол тэндээ зохиогдоод энэ нь дэлхийн бүх улс орнууд дагаж мөрдөх юм дүрм болж гарч ирж байгаа юм. Хөрөнгөний зах зээл дээр томоохон одоо банк санхүүгийн байгууллагууд өөрсдөө IPO хийгээ босгож байгаа энэ үйл явц маань ч гэсэн гадна талдаа одоо явж байгаа тэр интеграцийг ойлгож энэ зах зээл рүү авчрах нь бол маш их тийм мөр өгөөчтэй чухал хэрэг юм. Дээр нь одоо гадна талын энэ үргэлжлэл одоо гадаад харилцаагаа энэ үргэлжлүүлсний үр дүнд бид нөгөө сайхан тооцоо хийгээд үтжсэн сүүлийн 3 жилийн хугацаанд санхүүгийн зохицуулах орноос нийтдээ 100 орчим хүн одоо давхарцсан тоогод 200 удаагийн одоо аяллыг гадна талын санхүүжилтээр бол хийсэн байна. Манайд бол төсөв дээр гадаад тамилтын зардал гэж бол байхгүй. 1000 одоо сонсгоос нэг удаа үзээгээд тэр зах зээл дээр хамгийн энэ тэргүүний хамгийн шаардлагатай гэсэн тэр сургалтын хөтөлбөрт оролцох тэндээс одоо суралцах явдал нь бидний одоо нийт тэргүүний хийх ёстой алхам байгаад байна. Бид нар өөрсдөө ингээд эрэл хайгуул хийж байгаа байдлаас илүүгээр дэлхийн одоо нийт томоохон интеграцид нэгдэх явдал нь санхүүгийн зах зээлийг ойлгох явдал нь энэ зах зээлийг удирдах, энэ зах зээлийг зохицуулахад бол маш их үр өгөөчтэй. Зөвхөн санхүүгийн суулгаараа дарагч биш. Тэгээд зүгээр дүнгээ ботход нэг 1.5 сая долларын санхүүжилтийг бас босгосон байна лээ. Тэгээд тэр нь бол одоо санхүүгийн зохицуулах хорооны одоо нас гаргаж байгаа, боловсруулж байгаа дүрм журмыг шинжлэх, тэгээд хүмүүсүүдийг сургалтанд хамруулах. Сүүлийн үед жишээ нь мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй холбоотой асуудал бол дахиад их томоохон асуудал боллоо. Санхүүгийн зах зээлд байгаа хүн болгон тэрийг зайлшгүй хийх мөрдөх хэрэгтэй боллоо. Энэ талаарх ойлголт мэддэгдэхүүн манай одоо банк санхүүгийн байгууллагууд даатгалын салбар дээр бол төдийлгийнх өргөн биш вэ. Энтэй холбоотойгоор одоо compliance officer гэдэг шинэ офицерыг хүртэл нэмж ажилуулах хэрэгтэй, сэжигтэй гүйлгэх хэрхэн яаж одоо танин мэдгийг. Энэ ч гэсэн дэлхийн нийтийн өөрийнх нь хандлага. Санхүүгийн зах зээл гэдэг бол хамгийн их одоо чухал нь дэлхийн тэр томоохон зах зээлийнхаа маш чухал хэсэг нь. Бусад зах зээлийн хувьд бол магадгүй тэр нь тодорхой үйлчлэлтэйгээр дамжиж орж ирдэг бол санхүүгийн зах зээл дээр энэ нь дэлхийд дээр болж байгаа үйл явц тэр чигээрэл одоо нэвтэрч очиж бид хоёр түрүүн ярьсан санхүүгийн зах зээлийн хямрал нь бол Америкийн нэгдсэн улсад тэр санхүүгийн зах зээлд орхиход бол дэлхийн нийтээр дөргиж байгаатай адилхан. Тэгэхээр бид нар тэрийг хэр зэрэг сайн ойлгож бас тэнд өөрсдийнхөө одоо мэдлэгийг, өөрсдийнхөө одоо туршлагыг хуваалцаж оролцох тусмаа тэрний үр өгөөж нь бол шууд болон шууд бус хэлбэрээр Монгол Улсын санхүүгийн зах зээлд бол их чухал гэж харж байна. Банк санхүүгийн байгууллагуудын хүү өндөр байгаа нь эрсдэл хүлээдэгтэй холбоотой гэд тэгж ярьж их чинь бодож ирлээ л да. Яагаад тэгэхээр нөгөө арилжааны банкуудын шаардлагыг хангаж чадаагүй хүмүүс банк санхүүгийн байгууллагуудын хэрэглэгчнэр байгаад байдаг юм болоо да. Тэ? Одоо арилжааны банкуд бол гол шалгуур нь бол барьцаа өрөнгө тий. Тэгэхээр барьцаа өрөнгө дутагдaltaй ч юм уу эсвэл багаар үнэлэгдсэн ч юм уу ийм одоо шаардлага хангаж чадаагүй хүмүүс тэр банк санхүүгийн байгууллагаар үйлчлүүлээд идэг учраас эрсдэл нь өндөр харагдаад байна уу тий. Тэгэхээр банк санхүүгийн байгууллагын энэ салбар их тийм онцлогтой салбар. Иргэд аж ахуй нэгж өөрсдөө өөрийнхөө хөрөнгөөр одоо дүрмийн сангаа бүрдүүлээд энэ зах зээл дээр орж ажилладаг. Энэ зах зээл дээр ажиллахдаа мэдээж ирнэ хэмжээ далаацын хувьд бол харьцангуй тийм бага. Дээрэс нь одоо банкны салбараар бас та хэлж байна өөрчлөх боломжтой иргэдийн хувьд бол банкны салбараас зээл аваад ингээд уламжлалт байдлаар ингээд явцдаг.
банк усын салбарын хувьд бол харьцангуй ер нь санхүүгийн хүртээмж гэдэг чинь өөрөө ямар ойлголт вэ гэхээр хүн хэрэгцээтэй шаардлагатай үедээ одоо хамгийн бага зардлаар тэр үйлчлэгийг хүртэх явдал. Тэгэхээр яг энэ орон зай дээр бол банк санхүүгийн байгууллага бол их одоо нөлөөтэй орж ажилладаг. Мэдээч хэрэг маш олон асуудал бий. Банк санхүүгийн байгууллагууд маань өөрсдөө мэргэжлийн байх. Банк санхүүгийн байгууллагуудыг одоо байгууллагууд маань хүчин чадал маань өөрөө их чадвартай байх. Ийм олон төрлийн асуудал байгаа. Тэгэхээр сая ч гэсэн та асуулаа нөө жижиг дунд үйлдвэрлэлийн одоо зээлтэй холбоотой асуудалтай. Банк санхүүгийн байгууллагын мөнгийг хаанаас гаргаад тэр нь 4.2.5 тэрбум гэсэн шүү дээ. Хаанаас гаргаад банк бус санхүүгийн байгууллага байгуулад байна гэдгийг л та бүхэн хянах боломжтой юу? Боломжтой. Тэгэхээр дөрмийн сан өсгсөн энэ одоо их усүрүүдийн хувьд бол жижиг дунд үйлдвэрийн сангаас бол иш орсон юм бол байхгүй. Тэрийг бол санхүүгийн засварлахаараа одоо өнгөрсөн оны төгсгөл төр мэдээлэл гаргасан байгаа. Дөрмийн сангийн өсгөлт дээр. Ер нь банк санхүүгийн байгууллагуудын үйл ажиллагаа эрхэлж байгаа энэ салбарын өгөөж өндөр учраас хүмүүс иш орж ажиллах энэ одоо салбар дээр бизнес эрхлэх бас сонирхол өндөр байдаг. Би түрүүн хэлжсэн 2016 онд ажил авахад 60 гаруй банк санхүүгийн байгууллага шинээр байгуулъя гэсэн хүсэлт бол ирсэн байсан. Аль хэдийн 500 гаруй банк санхүүгийн байгууллага дийлэн Улаанбаатар хотод явуулж байгаа. Гэсэн хэдий боловч зээлийн эрэлт бол их өндөр, нийлүүлэлт бол бага байсан. Яг энэ нь банк санхүүгийн байгууллагуудын дөрмийн санг үе шатаа нэмэгдүүлэх, чадваржуулах, тэнд мэргэжлийн баг ажиллах энэ нөхцөл байдлаар тэр үе шатаа нэмэгдүүлэх шийдвэрийг бол гаргасан юм. Тийм. Тэгээ шийдвэрийн хэрэгжилтийг өнөөдөр харахад бол банк санхүүгийн байгууллагууд маань улам бүр их тийм сайн торинж гээ, улам бүр мэргэжлийн болж гээ. Дээр нь банк санхүүгийн байгууллагууд хамгийн их өгүүлжсэн зүйл нь бол сахилга бат, санхүүгийн сахилга бат. Энэ байдал ч гэсэн одоо өнгөрсөн хугацаанд маш их тийм дэгтэй журамтай. Манайх ингээд нэг тодорхой шийдвэрийг гаргаад шийдвэрээ ингээд хэрэгжүүлэлт дээр ингээд чамбаа хяналт тавиад яваад хахаар их тийм амархан сахилга батыг журам одоо тогтдог ийм бас онцгой хүмүүс байна л да. Тэгэхээр энэ ч гэсэн энэ одоо зах зээл дээр тодорхой хэмжээний бас гэрлэгээ авчираад нөгөө иргэдэд хэрэгтэй байгаа зээлийн хүү бол айжим ч гэсэн буурах. Банк санхүүгийн байгууллагууд маань яг иргэдэдээ яг хурц үйлчлэх хөдөө орон нутгийн хувьд ч гэсэн зарим газар банкны салбараас илүү банк усаас зээл авч байгаа ийм хандлага бол сүүлийн 2 жилд бол бас нэмэгдэж байна. Тэгэхээр энэ ч гэсэн банк санхүүгийн байгууллагууд маань хүрлцээ тэгээд банк санхүүгийн байгууллагууд маань чадах бас өсч байгаатай холбоотой. Энэ бол манай зах зээл дээр санхүүгийн зах зээл дээр байх ёстой л бас тийм чухал институт гэж харж байгаа. Банк санхүү одоо сэтгүүлч хүний хувьд бол жоохон харддаг л да. Улс төрчид нэлээ олон банк санхүүгийн байгууллагатай байгаад идэв. Тэгэхээр энэ хүмүүс магадгүй энэ улс төрөөс угаасан мөнгөө банк санхүүгийн байгууллага руу оруулаад эргэлдүүлээд байгаа юм биш үстэй гэдэг ийм хардлага байдаг. Банк санхүүгийн байгууллагуудын хувьд бол ХХК-гаар эхлээд байгуулад яг банк санхүүгийн чиглэлийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлөө санхүүгийн зөвшөөрлөхөөс авдаг. 2002 оны банк санхүүгийн байгууллагын хууль гэдэг. Яг энэ одоо хуулийнхаа хүрээнд банк санхүүгийн салбар дээр өнөөдөр зарим банк санхүүгийн байгууллагууд бол тууцаараа дамжуулж үйл ажиллагаа явуулдаг, зарим нэг хүний эзэмшлийн банк ус ч гэсэн байж идэг. Тэгээд энэ зах зээл дээр энэ бүх үйл ажиллагаа маань үндсэндээ 1.3 их найт төгрөгийн одоо нийт хөрөнгөтэйгээр 2018 оны эцээр бол энэ үйл ажиллагааг бол явуулж байгаа. Маш олон хүмүүс байдаг. Гэр бүлийн бизнесүүд байна. Тэгэхээр хамгийн гол нь энэ банк санхүүгийн байгууллагын үйл ажиллагаа эрхэлж байгаа хүмүүс яг тэр тогтоосон дүрм журам хуулийнхаа хүрээнд л үйл ажиллагаа эрхлэх шаардлагыг санхүү зөвшөөрлөөрөө тавьдаг. Сүүлийн үед одоо мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх энэ үйл ажиллагаатай холбоотойгоор с ิจ гтэй буюу орлогын их усүр тухайн одоо мөнгөний шилжүүлгийнх нь их усүрүүдийг нь шалгах, нотлох энэ ажиллагаа чинь санхүү зөвшөөрлөөрөө хийж байна. Тэгэхээр ямар их усүрээс одоо бий болсон орлогоор банк санхүүгийн байгууллагуудынхаа дөрмийн санг өсөж байгаа юм гээд. Энэ нэг хүртэл ийм шалгалт хяналтыг бол хийж байгаа. За. Танах санхүүгийн зөвшөөрөл хичнээн ажилтнтай юм бэ? Энэ хурлаа ирэх юм биш үү те? Тийм, энд бол манай тийм менежментийн баг тэгээд хорооны хурлууд бол болдог. Өнөөдөр бол 140 гаруй ажлагчтай.
манай ажлагчдын дийлэнхийн хянан шалгагч нар тэгээд зохицуулалтаа этгээдүүдийнхээ үйл ажиллагааг хяндаг, шалгадаг ийм хүмүүсүүд бол байгаа. Мэргэжлийн тэгээд сүүлийн жилүүдэд судалгаа, эрсдлийн шинжилгээнд дээр үнэлгээ хийлэгдэг. Бас мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх чиглэлээр ажиллах, гадаад харилцаа хамтын ажиллагааныхаа чиглэлээр энэ багаа бол бас их бэхжүүлсэн. Тэгээд мөн одоо санхүүгийн зах зээл дээр финтек буюу технологиор суурилсан одоо үйлчлэгээ үзүүлдэг ийм санхүүгийн институтууд олноор бий болж байна. Яг үүнтэй холбоотойгоор технологи төр IT чиглэлийн хүмүүсүүдийг бас бид нэр хамтарч ажиллах хэрэгтэй байгаа. Зүгээр харамсалтай нэг зүйл нь төрийн алба бүгдээрээ л хэцүү, бүгдээрээ л цалин багтаа. Гэтэ санхүүгийн одоо салбар дээр байгаа тухайн санхүүгийн зохицуулах хороонд ажиллагчдын дундад цалин гэдэг нь 600 гаруй мянган төгрөгөл байгаа. Энэгээр бас нөгөө нэг маш чадвартай тийм ажиллах хүчнүүдийг ингээд авахд бас жоохон хүндрэлтэй байдгийн. Тийм. Гэхдээ бид нар өөрсдийнхөө яг өнөөдөр байгаа боломж болцооныхоо хүрээндэл ажиллагчдыгаа авч ажиллуулад тэгээд боломжоор нь сургаад энэ бүх үйл ажиллагааг л хийж явж байна. Энд бол яг санхүүгийн зохицуулах хорооны дараагийн үедээ санхүү хүртээмжийн олон улсын нийгэмлэгт удирдах зөвлөлт бол байгаа. Үүнээс гадна өнгөрсөн онд Сочид болсон энэ хурал дээр болохоор өөрсдийнхөө санхүүгийн хүртээмжийн чиглэл тэр дундаа гендер дээр тулгуурласан санхүүгийн хүртээмжийн чиглэлээр судалгааныхаа ажлынхаа үр дүнг бас энэ форумын үеэр дэлхийн бодлогын форумын үеэр бол танилцуулсан. Тэгээд энэ маань ч гэсэн ингээд зөвхөн Монгол улсын санхүүгийн сектор дэх үйл ажиллагааг дэлхийн бусад улсуудад танилцуулснараа одоо их 1000 гаруй хүний төлөөлөлтөй ийм том уулзалт болдог. From the result of the survey, Mongolia stands in the same level among the developed countries according to the financial inclusion. Тэгэхээр энэ форумын үеэр танилцуулсан энэ үйл ажиллагааг бид нар онцолж гаргаж байгаа юм тийм. Бас өнгөрсөн хугацаанд бид нар захиргааны ерөнхий хуульд нийцүүлээ дүрм журмаа болвол ингээд бас дахин шинээр боловсруулад гаргасан байгаа. Энэ бол нөгөө энэ баг хамт олонны хувьд бол маш их ажил. Санхүүгийн зохицуулах хороо нийтдээ 17 8 хуулийн хүрээнд 160 гаруй дүрм журмаар энэ санхүүгийн зохиц зээлийг зохицуулдаг. Тэгэхээр энэ зохицуулалтынхаа хүрээний журмуудыг нэгтгэж боловсруулаад багцлах энэ ажлыг хийгээд захиргааны ерөнхий хувьд нийцүүлэх ажлыг 18 онд хийсэн. Энэ маань бол нэлээд тийм том одоо чухал ажил байлаа. Дээр нь бид нар бас түрүүн ч гэсэн ярьж байгаа энэ хөрөнгөний зах зээл дээр зөвхөн 18 оны төгсгөл 19 оны эхэнд гарсан IPO-г энэ дээр гаргасан байгаа. Маш олон газрууд бол IPO гаргасан. Бүгдээр их тийм амжилттай болсон. Тэгээд үйл ажиллагааны хувьд ч гэсэн яг тэр стратегийнхаа дагуу энэ IPO гаргасан компаниуд маань ажиллаж байгаа. Энэ дээр ч гэсэн санхүүгийн зохицуулахаараа бас тодорхой хяналт тавьж ажиллаж байгаа юм аа. Дээр нь бид нар бол юу гэхээр зөвхөн ингээд гал гарсны дараа ч юм уу очиж одоо хяналт шалгадаг биш. Эрсдэл суурилсан өөрөөр хэлбэл санхүүгийн тайлан дээр нь үндэслэж хагаад эрсдэл суурилсан энэ хяналт шалгалтыг бүх одоо санхүүгийн салбарууд дээр нэлээх явуулж байгаа. Тэр дундаа мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэх чиглэлээр өнгөрсөн 18 онд л гэхэд 1000 гаруй аж ахуй нэгжүүдийг шалгасан байгаа юм. Тэгээ тэрнийхээ мэдээллийг бол энэ бол нэлээд их санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол зөвхөн байнга хийдэг биш. Нэлээд тийм далаацтай ийм ажил болсон юм а гэдгийг энэ дээр онцлог тавьж байгаа юм. За дээр нь одоо санхүүгийн зохицуулах хорооны дарга бол энэ МИФИН гээд хүртээмжтэй даатгалын талаарх юм олон улсын шүлжээг одоо сүүлийн 2 жил одоо дараагаар нь ажиллаж байгаа. Яг үүнтэй холбоотойгоор Азийн бүсэд хүртээмжтэй даатгалын конференцийг анх удаа зохион байгуулсан. Тэгээ тэрний гол одоо keynote speaker-ээр нь орж ажилласан байгаа. Тэгээд ингэхдээ ч гэсэн одоо даатгалын салбар ялангуяа баг одоо орлоготой иргэдийн хувьд даатгалд хэрхэн яаж хамрагдах юм? Даатгалын үр өгөөж нь юу байх? Энэ бол хүртээмжтэй даатгалын бас үн цэн нь. Тэгээд яг энэ асуудлаараа бид нар одоо нөхцөл байдлаагаа танилцуулсан энэ чиглэлээр одоо хүртээмжтэй даатгалыг Азийн бүсэд яаж одоо далаастаа нэвтрүүлэх вэ? Монгол улсын оролцоо энд одоо ямар хөө байр суурьтай байх ёстой юм бэ гэдэг. Тэр даатгалын компаниудын хувьд ч гэсэн хүртээмжтэй даатгалын шин төрлийн бүтээгдэхүүнүүдийг бий болгох энэ боломж олцоог бол бид нэлээд эрэлхийлж байгаа. Энэ талаар асуудлаа ингэж бас хүртээмжтэй даатгалын конференцд танилцуулсан.
өнгөрсөн 3 жилийн хугацааны асуудлыг ингээд аваад үзэх юм бол хамгийн эхлээд одоо нэлээд эрэлттэй бас галтаа салбар нь юу байсан бэ гэхээр банк санхүүгийн байгууллагын салбар байсан. Тэгээ банк санхүүгийн байгууллагууд дээр тэр дөрмийн сангаа өсгөхтэй шийдвэрийг бол гаргаад энэ асуудлыг эхний жилдээ бол нэлээд их анхаарч ажилласан салбар. Сүүлийн дараагийн одоо 2 жилдээ бол бид нэлээд том анхаарч ажилласан хэсэг бол ямар хэсэг вэ гэхээр үн цасны зах зээл. Тэр үн цасны зах зээл дээр ямар ч байсан тийм сэргэлтийг бий болгоё. Одоо бид маш их тооцоос судалж гарсны үндсэн дээр үн цасны зах зээл дээр ямар хөө шугамыг бид нээх ёстой юм бэ гэдэг байдлаар энэ асуудлыг судалсан. Хүмүүс бол хэлдэг эдийн засгийн нөхцөл байдал ингээд сайжраад үн цасны зах зээл хөгжчлөө гэх. Тэгвэл манайд одоо 10 онд ч юм уу 2000 оноос хойш эдийн засгийн өсөлт байсан. Тэгэхэд үн цасны зах зээл бол тэр хэмжээр хөгжив. Харин сүүлийн жилүүдэд ингээд одоо тодорхой бодлогын ингээ алхмуудыг зохицуултын салбар руу хийгээд эхлэхээр энэ зах зээл маань сэргэж эхэлж байна. Итгэл одоо ард иргэдийн итгэл нь бас сайжирч байна. Тэгэхээр яг энэ итгэл дээр л бид нар хамгийн зөв зохистой бодлогыг бол явуулах хэрэгтэй. Одоо энэ жилийн хамгийн чухал зорилго бол даатгалын зах зээл. Тэгэхээр үн цасны зах зээл ч гэсэн одоо цаана илүү эрчимтэй сайн өгчхийн тулд энэ бүх үйл ажиллагаанууд маань даатгагдсан байх хэрэгтэй. Эрсдэл хамгийн бага байх. Тэгэхээр сая бас хүртээмжтэй даатгалын тухай ч гэсэн асуудал ирлээ. Энэ жил санхүүгийн зохицуулах хорооны нэлээд ингээд томоор харах асуудал бол даатгалын зах зээл дээрхээ сэргэлтийг бий болох. Манай даатгалын зах зээл дээр одоо өнгөрсөн онд дөрмийн сангийн бол одоо 14 оны шийдвэрийг бол амжилттай хэрэгжүүлээд 16 одоо даатгалын компани бүгдээрээ дөрмийн сангийн амжилтаа өсгөж чадсан. Тэгээ өнөөдөр даатгалын зах зээл дээр бол нэлээд тийм өөрчлөлтүүд бол бий болж байна. Яг энэ өөрчлөлтийг одоо бусад зах зээлийнхаа уялдаатай хамт үзээд нөгөө эргээл жингийн нэмэгдүүлэх, далаацын өсгөх, даатгалын зах зээлийн маань одоо томоохон сэргэлтийг бий болох энэ алхам бол 2019 оны санхүүгийн зохицуулах хорооны нэлээд онцлог ажлын нэг гэж хэлмээр байна. За бидний урилгыг хүлээн аваад нэвтрүүлэгт мань оролцсон танд баярлалаа. Танд ажлын өндөр амжилт хүсье. За танд их баярлалаа. Монгол улсын банк санхүүгийн салбар эдийн засаг ямар төвшөнд байна гэдгийг тоо мэдээлэлээр тулгуурлан ийхүү ярилцлаа. Танил нэвтрүүлгийн шинэ дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа үзэгчдээ.